За, сайн байцгаана уу? Намаг намжилтэр ингээ оюун дэлгэр гэдэг. Одоогоор Орхон аймгийн 14-р сургуулийн төрслөг урлагийн багшаар ажиллаж байна. Улсад одоо 23 жил ажиллаж байгаа багш байна. Ах, би оюутан байхдаа багшийнхаа хийжсэн хашлбарыг харж ирсэн. Тэгээд багш болоод Орхон аймгийн багш нараас одоо юугаараа ялгарх вэ гэж бодсон. Тэгээд хашлбарыг одоо сонирхож хийж эхэлсэн. Хашлбарын урлаг хавтгаа дээрээс одоо бараг л өнгөл харагдахгүй бусдын бүгд харагддаг. Ааслалт, орон зай, харьцаа бүхэл юм харагдчихдаг. Анх Цахан аймгийн байгаль математик ухааны гүнзгийрүүлсэн сургалттай ахлах сургалт анх би төрслөг урлагийн багшаар орж ирсэн. Тэгээд Цахунд 1 жил ажиллаад Орхон аймгийн 12 дугаар бага сургалт төрслөг урлагийн багшаар орж ирсэн. Тэнд 2 жил ажиллаад тэгээд 14 дугаар сургалт байгуулагтад би энд ирсэн. Жил бүр ингээд уран хаалбар дугуйланга хичээллүүлдэг. За манай дугуйлан 2003 оноос хойш одоо хичээлж байгаа. Би дугуйландаа хүүхдүүдэд авахтаа ерөөсө хүсэл сонирхлоор ирсэн хүүхдүүдийг авдаг. За эхлээд дугуйлангийнхаа хүүхдүүдэд насанд нь тохируулаад ямар ч чамаг зураг өгөөд зуруулдаг. Одоо жишээлбэл энэ зураг байлаа гэхэд энэ зургаа одоо бид нар хайчлбар болгоё. За үлдэх хэсгүүдэд ингээд зураслаарай. А ухаж хавах хэсгүүдэрээ X тавиарай гэдэг ингээд явуулчихдаг. Тэгээ хайчлбарын нэг онцлог болвол энэ дөрвөлжин төрснээс энэ дөрвөлжин хар цааснасаа энэ төрсүүдээ яаж гаргах вэ гэдгийг л хүүхдүүд бодож алах хэрэгтэй. Тэгээд энэ төрсүүд нь хоорондоо бүгд холбоостой байх хэрэгтэй. Тэгэхгүй бол тус тус нь хийхээр салаад өнгөрдөг. 2010 онд 14 онд багш сурагчдын хамтарсан бүтээл 2 удаа гаргажсан. Эрдэнтэй арт галерейд. За хайшлбар бол маш төвчээр шаардсан урлаг л та. Тэгээд хаачаар энэ жижигхэн хаачныга зөвхөн үзүүрээр хийгддэг. Тийм учраас хүүхдүүд гар хөлөө хатгахгүй, өндгөө цоолчихгүй гэж их болгоомжлдог л та. Ямар ч өнг бодох байхгүй. Өнг бодохтай юм шиг ингээд төрслөх нь л чухал. Ягаад гэхээр бүх төрсүүд нь хоорондоо холбоотой байна. Ганцхан төрс зурчид энэ хайчилбар боллоо гэж бодож болохгүй. Тэрийг яаж уран гоё гаргах уу гэдэг зөвхөн төрсөл маш уран гоё хайчилна зурна гэсэн. Жил болгон л гоё гоё шин шин материалууд гараад ирж байна л да. Тэдний зургийн багш нар болохоор бүгд л тушаал хийгээл явж байгаа. Би сүүлийн үед одоо байгалийн материалаар энэ одоо бүтээлийг хийж туршиж үзэж байгаа. Би энийг өөр байгалийн материалаар 3D зураг гэж нэрлэж байгаа. Яг тэгэхээр товгор учраас. Би хүүхдүүдийг маш том уран бүтээлчтэй гэж боддог. За би хичээл заахта охины цаг дээрээс эхлээл зураал эхэлдэг. Зургийн багш бол ерөөсөл зурж үлгэрлэж өөрөө биеэрээ л одоо жишээ болох ёстой гэж боддог. Тэгээ арга техникийн одоо сурцсан хүүхдүүд томчуудаас илүү гоё уран бүтээл хийсэн байдаг. Төрслөг урлагийн хичээлэр бол хүүхд бүхэн заавал гоё зурдаг байх ёстой альгүй. Хүүхд хүн маш өндөр мэдрэмжтэй сэтгэлгээний өндөр урлагтай байх ёстой гэж
тэр хүүхд маш өндөр мэдрэмжтэй, урлагийн мэдрэмжтэй болчихвол болох нь чухал.